Хүүхдтэйгээ хамт хийх хүүхдийн өдрийнх нь усан ядаргаа, стресс, одоо уур бухимдал нь салгадаг цэвэрлэгээний чөлөөлтийн бясалгалыг зааж өгье. Хийлээгүй шаар өвөр дээрээ тавьдаг. За тэр шааранд бүгдээрээ 3 удаа гүнзгий амьсгал авч хийгээд дотоод сэтгэлд байгаа сэтгэлийн бие дээр бах зүйлсийг хийн та бүхэн дагаад хийгээд үзээрэй. Өвдөг дээрээ гараа тавиад гүнзгий амьсгаа 3 удаа аваад гаргая. 1 2 3. За нүдээ алгуурхан аниад өвдөг дээрээ дуртай өнгийн хийлээгүй шаар байна гэж төсөөлөөрэй. За тэр шаарн дотроо 3 удаа миний хэлсний дагуу дотроо бодоод гүнзгий амьсгал аваад үлээгээд шаараа дүүрэг. За тэгээд шаар руугаа нэгдүгээр амьсгалаар би айдас төгшүүрийг бүгдээрээ хий. Хүүхдэд минь байгаа, өөрт байгаа бүхий л айдас төгшүүр, санаа зовлтуудыг бодоод гүнзгий амьсгаа аваад шаар руугаа үлээгээд хий. Гүнзгий амьсгаа авлаа. За бие сэтгэлээс бүхий л айдас төгшүүр шаар руу яваад орлоо. Шаар хий орж байна. За хоёрдугаар амьсгал дээр бүгдээрээ за өнөөдрийн анги хамт олноосоо нийгмээс мөн хичээлээ хийгээгүй стресстэж ядарсан байдлуудыг бүгдийг нь бодоод шаар руугаа биесээ гаргаад үлээгээд хий. Гүнзгий амьсгаа авлаа. За шаар нэлээн хий ороод 60% нь дүүрлээ. За 3 дугаар амьсгал дээр бүгдээрээ өөрийгөө голоод байгаа, хэн нэгэнтэй зүүрлээд байгаа, хэн нэгнээс дутуу юм шиг мэдрээд байгаа, өөрийгөө илэрхийлж чадахгүй байгаа, өөртөө итгэлгүй байдлуудаа бодоод бүгдийг сайхан бодоод шаардлагаа үлээгээд хий. Гүнзгий амьсгаа авлаа. За биеэс, сэтгэлээс, айдас түгшүүр, санаа зовлт, стресс, ядаргаа, өөртөө итгэлгүй байдлууд бүгдээрээ гараад шаарн дотор ороод шаар бүр дүүрсэн байна. Шаарныхаа амыг боож яах гэж дээшээ бодоод төсөөлөөд хоёр гар дээрээ шаараа бариад сайхан дээшээ хөөргөөд чөлөөлөөд явуулаарай. За шаар дээшээ хөөрөөд докторгүйд очиод задраад байх газараа очиод надаас холдоод одлоо. За буугаад гараа хоёр өвдгөн дээрээ тавиад гүнзгий амьсгаа аваа гаргая. 1 2 3. За гараа хөдөлгөөд хоёр гараа үрээд нүдэн дээрээ тавиад нүдээ нэгээ данаад гараа зөөлөн аваарай. Та хүүхдтэйгээ хамт амарсан, тайвширсан өнөөдрийн бүхий л сөрөг зүйлсүүдээрээ салсан, тайвширсан мэдрэмжийг авсан байх болно.